та бүхэндээ нүүрсний экспортын талаарх мэдээллийг хүргэе. Монгол улс энэ онд 36.7 сая тонн нүүрс экспортлох зорилго тавьсан. За сүүлийн 2 жил ковидоос шалтгаалсан хил гайлын гацаа, хилийн хязгаарлалтын нөлөөгөөр засгийн газар зорилттой хүрч чадаагүй байгаа. Экспортын төлөвийн талаар ариун болт мэдээлэл хүргэнэ. За тэгэхээр нүүрсний экспортын нөхцөл байдлын мэдээллийг танилцуулахад Монгол улс энэ онд 36.7 сая тонн нүүрс экспортлох томоохон зорилтыг тавьсан. А гэхдээ энэхүү том зорилтод хүрэхэд боломж бол тун бага байгааг судлаачид хэлж байгаа юм. А энэхүү одоо боломжийн талаар тайлбарлахад нэг график үзүүлэлтийг тайлбарлах шаардлага гарч байгаа. Учир нь гэх юм бол Монгол улс 2019 он буюу цар тахлын өмнөх жил нийтдээ 36.4 сая тонн нүүрс экспортлж байсан. Улмаар энэхүү экспортын дүнгээс 3.1 тэрбум ам долларын орлого олж байсан удаатай. Энэ экспортын дүн хэмжээ бол түүхэн дээд үзүүлэлт тухайн жилдээ болж байсан. Харин онгарснаас хойш эхний 5 сарын байдлаар Монгол улс нийтдээ 5.7 сая тонн нүүрс экспортлоод байгаа. Өөрөөр хэлэх юм бол түрүүн та бүхэнд танилцуулсан засгийн газрын зорилтын ердөө 7.1-ийг л экспортод гаргасан гэсэн үг. А гэхдээ геополитикийн хурцтмал байдлын нөлөөгөөр олон улсын зах зээл дээр манай экспортын гол түүхий хэдүүдийн үн ханш бол нэлээд огцон өссөн дүр зураг харагдаж байгаа. Үний нөлөөгөөр бол бидний хувьд нүүрсний экспортын төсөвт төлрүүлэх орлого бол нэлээд дөхөж очих боломж бол харагдаж байгаа. Харин бид хэмжээгээр бол яалтчгүй 30 сая тонн нүүрс экспортлох тэр зорилтод хүрэхэд хараахан одоо боломж бол тун хомс байгааг шинжээчд онцолж байгаа. Энэ хэсэгт судлаачдын байр суурийг үргэж байна. Одоо энэ үлдсэн хугацаанд 6 сарын хугацаа үлдэж байна. Энэ хугацаанд бид нар тэр 30 сая биш юм аа гэхэд шивээ өрөө ингээд ажгүй ажиллаад ирэх юм бол уулын 40 хүртэл гарах боломжтой. Гэтэл ядаж нэг 10-ыг гаргачих тийм ээ. А 5-7 гашуун спатараа нэг 15-20 сая гэм бол 30 сая руу дөхөх за 25 орчим сая гаргаж юм уу. Ийм боломж зөв харагдаж байгаа. Тэгээ гахцгүй манай тал яаж идэхтэй ажиллахаас л болон хамаарах бах. Манай уул урхай нэг жилдээ 6 тэрбум доллар олддог тэр төвшөнд чинь хаа байсан 2012 онд хүртсэн шүү дээ. Тэгээ тэрнээс хойш тэн дээрээ гаццчаад одоо 10 жил болж байна. А уул нь бид нар нэлээд арчаатай байсан бол жишээлхэр энэ жил ийм нүүрсний үн өндөр, цэсийн үн өндөр байхад үед манай уул урхайн орлого 10 тэрбумыг давах боломжтой байсан. Тэгсэн бол манай улсын эдийн засаг бүр их өөр болох байсан тийм. Гэтэл бид нар одоо бол зөвхөн яаж нөгөө 6 тэрбумаас доош нь унахчихгүй байх вэ гэдэг хэмжээнд менеж хийж удирдах байх энэ салбарыг. За нөгөө талд манай гол худалдан авч бүгд найрамд татард улсын нөхцөл байдлыг арах юм бол импортын одоо нүүрсний импортын бүх төрлийн тарифыг бол тэгэлсэн үзүүлэлттэй байгаа. Энэ бол 2023 оны 3 дугаар сарыг хүртэл үргэлжлэх хуваарьтай байгаа. Энэ арга хэмжээ тус улсын одоо Монгол улсаас авах нүүрсний импортын хэмжээг нэмэгдүүлэх боломжтой юм а гэж салбарын шинжээчд бол тодтогдож байгаа. Учир нь гэх юм бол энэхүү нүүрсний төрлөөс хамаарат 3-6% импортын татварыг бол хятад улс ногдуулж байсан. Харин энэ шийдвэрийг танилцуулснаар энэ импортын татварын хувь хэмжээ бол үйлчлэхгүй болж ерөөсөө тэгэлсэн гэсэн үг. За учир нь гэх юм бол энэхүү онгорснаас хойш олон улсын зах зээл дээр нүүрсний үн ханш бол нэлээд огцон өсөлттэй байсан. Энэ чухалаараа Монгол улс хятад улсын хувьд 24% импортын хувь хэмжээ бол буурсан үзүүлэлттэй байгаа. Энэхүү одоо буурсан үзүүлэлтийг засахын тулд хятадын бодлого тодорхойлогчдын зүгээс энэхүү арга хэмжээг зарласан гэдгийг онцлох нь зүйтэй. За дахин нэг график үзүүлэлтийг та бүхэнд танилцуулъя. За дэлгэцэн дээр гарсан энэхүү график үзүүлэлт юг харуулж байна вэ гэхээр хятад улсын коксч нүүрсний импортын хувь хэмжээг бол харуулж байгаа. За энэ дээр бол 2021 оны эцсийн байдлаарх дүн харагдаж байгаа. Монгол улсын хувьд нийтдээ 26% буюу хятадын коксч нүүрсний импортын дийлэнх хувийг хамгийн одоо 1-р байрт орох тэрхүү одоо үзүүлэлтийг бол 21 онд үзүүлж байсан. Харин 2022 онд бол энэ үзүүлэлт баг зэрэг буурч хойд хөрш Орос улбаны улсын араас 2-р байрт бичигдэх үзүүлэлттэй болж чагсаж ирсэн байгаа. За хамгийн сүүлийн байдлаар 4-р сарын байдлаар хятадын конгоч нүүрсний импортод хойд хөрш бол тэргүүлсэн үзүүлэлттэй байгаа. За тухайлх юм бол манай улсын хувьд 131 сая тонн нүүрсийг хятадын зах зээл рүү экспортлсон. Энэ бол сүүлийн 5 сарын дээд үзүүлэлт болж байгаа. Хэдийгээр 21 оны үзүүлэлтээсээ буурч орж ирсэн ч гэсэн сүүлийн 5 сарын хугацаанд хамгийн өндөр өсөлттэй үзүүлэлтээ гэдгийг тодтох нь зүйтэй. За цаашид ч гэсэн импортын хэмжээ нэмэгдэх дүр зураг бол харагдаж байгааг хятадын нүүрсний салбарын шинжээчд онцолж байгаа. Зарим олон улсын зах зээл дээр нүүрсний үн ханш энэхүү одоо өсөлттэй байгаа цаг үеийг
Монгол улс төдийлөн ашиглаж чадахгүй байна гэж манай салбарын судлаачид онцлон хэлж байгаа. Учир нь гэх юм бол бид нүүрсний энэ хүү одоо өсөлттэй байгаа үн ханшид нийцүүлэн өөрсдийн одоо нүүрсээ экспортлж худалдаж чадахгүй байна гэж шүүмжилж байгаа юм. За тэр ч утгаараа үнийн мэдээллийг авч үзэх юм бол тооныг нь 1900-аас 2000 юанаар борлуулж байгаа гэсэн мэдээлэл байна. А гэхдээ энэ бол сарын өмнөхөөс даруй 500-аас 600 юанаар буурсан үзүүлэлт болж байгаа юм аа.